Монгол. Өнөөдрийн бичлэгээр iPhone 17 Pro Max бас ирсэн байгаа. Миний iPhone 17 Pro Max ийм болсон. Одоо зарлацгаая. iPhone 17 гэж нүг гэдэг тайзан дотор гэдэг гутар хийсэн учраас ингэж онгойлгоно. Хажуу талаа нь уутайг нь цаасаар аа та нар харахдаа бэлэн байна уу? Энэ утсыг харахдаа. Зан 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 зан. Ийм гоё. Яа, ирлээ. Одоо хэдүүлээ камерыг харъя. Ваа, хараа. Аа, манай iPhone 17 Pro Max. За, ингээд энэ бичлэг маань ингээд энэ хүрээд өндөрлөө. Гэхдээ нэг юм хэлье. Дараагийн бичлэгээр би болохоор нөө нэг юу хийнэ? Одоо чихэвч хийгээд тэгээд зөндөө гоё гоё юмнууд хийнэ. Тэгээд дараа нь би ингээд одоо би эмнэлэг твтж байгаа харж байгаа л. Тэгээд би зөндөө юм хийж байгаад ер нь бол яасан юм дээр бол тэр яг хийгээд дуусныхаа бараг тэр өдрөө бараг ингээд эмнэлгээсээ гарангуут би амар том төв хийж харуулнаа. За, тэгээд би байж байгаарай. Subscribe дараад лайк дараарай. Bye. Дараагийн бичлэгэнд уулзцгаая.